Дархуул аймаг эрүүл мэндийг дэмжих төвтэй боллоо. За хавдар болон халдвар төвчний эсрэг бүхэл төрлийн оншилгоо хийх боломжтой болж байна. За усыг хурлын гишүүн болсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны дарга Дамдын нэм тойрогтой ажиллах үеэр Наврызын баярын арга хэмжээнд оролцож за сум орондо өр үлттэйтэй ажилласан казах иргэдэд төрийн болон салбарын шагналыг гардууллаа. За мөн үүний үеэр Дархуул аймаг шинээр байгуулагдж байгаа эрүүл мэндийг дэмжих төвийн нээлттэй ажиллагаанд оролцсон байна. За түүнчлэн Дархан Улаанбаатар чиглэлийн 204 км болон Дархан Шарын гол чиглэлийн 47 км замын бүтээн байгуулалтын ажлын явцтай тус тус танилцжээ. Бид нэг 2020 оны Монгол Улсын их хурлын сонгуульд өрсөлдөж байхдаа бас мөрийн хөтөлбөрийг танилцуулж байсан. Энэ мөрийн хөтөлбөрийн хүрээнд бол Монгол хүний бүр эрүүл мэндийг жилдээ нэг удаа үн төлбөргүйгээр одоо оншилдог болно. Ингээд одоо агшин төвчний эмнэлэг рүү орох шийддэг болно гэсэн юм амлалтыг өгчээсэн. Энэ амлалт маань одоо хэрэгжээд ингээд явж байна. Монгол Улсын засгийн газараас шин сэргэлтийн бодлого зарласны хүрээнд аймаг болгонд одоо байгуулагдах 1.8 улсын төсвийн хөрөнгө оруулалтын 1.8 тэрбум төгрөгийн өртгөөр босч байгаа. Үндсэндээ бол 18-аас 24 нэр төрлийн нарийн мэрэгжлийн эмчийн шинжилгээ хийх юм хүч чадалтай энэ лабораториуд одоо байгуулж байгаа. Тэрний одоо Дархуул аймагт байгуулагдсан одоо энэ төв дээр одоо бид нүүн дээр нээлттэй хийгээд ингээд явж байгаа бол баяртай байна. Улсын төсвөөс ингээд хөрөнгөөр бол тэгж 21 аймагт эндэж төв бид нар одоо улсын төсвөөр байгуулж байгаа. За дээрээс нь ерөнхий цайд үр чиглэл өгснээ дагуу одоо 5 сарын өмнөөс эхлэн Монгол улс таяар эргэн бүрийг урьдчилан зэрлэх үйлдэлд хамруулах юм аян хэлбэрээр зорьж байгаа. За нийтдээ улсын төсвийн 1.8 тэрбум төгрөгийн хөрөнгөөр хийгдсэн эрүүл мэндийг дэмжих төв нь за хүн амын зөвхөн тохиолдох халдварт болон халдварт бус өвчнөөс урьдчилан сэргийлэх эрт илрүүлэх үзлэг шинжилгээ онцлогоонд хамруулах зорилготой өгөөд за 20 гаруй төрлийн үйлчлэгээ онцлогоо хийгдэх юм а. За энэхүү төв нь 4-р сарын 1-нд үүд хаалгаа нээж дарханчуудад үйлчилж эхлэх юм а. Мишель Экспо төвд жил бүр